Аюу толгон гэрээг өөрчилж сайжруулах тухайд бол энэ засгийн газрын хамгийн чухал ажил. Ганц гялтай ажил. Үнэхээр энэ дээр бол ард түмэн найдаж байгаа, итгэж байгаа, харж байгаа. Том эр зориг гаргаж ажиллаж байгаа. Мэдээж ил талд асар их дарамттайгаар ажиллаж байгаа. Би энийг бол харин хэлэх ёстой. 400 тэрбум долларын баялгаа бид алдсан гэдэг нь тогтоогдсон. Энийг буцааж авах талаар хөөцөлдөж байгаа мэрэгжлийн шинжээчдийн гадаадын мэрэгжлийн мэрэгжлийн байгууллагуудын тусалцаа авахгүй бол бид бол энэ дээр балчирдж байгаа. Энэ орлогыг нэмэгдүүлэх боломж бол оюу толгой. Оюу толгойтой хилцээрт сууж хилцээрийн ширээнд суух ганц эрхтэй хүн бол ерөнхий сайд та. Улсын хурлаас танд үндсэндээ оюу толгойтой үтэр түргэн хилцээрт суу, яаралтай энэ гэрээг өөрчлөө. Шудраг бус гэдэг нь бүгд илт тодорхой болсон. Энэ хизээ хийх вэ? Одоо бид ингээл ялах шалахгүй зам өвс будаа гурил гэж яриад байдаг. Орлого болох өдөр шөнөгүй 400 тэрбум долларыг зөөж байгаа. Өдөр шөнөгүй 400 тэрбум долларын баялаг зөөж. Наад зах нь ашиг малтмлын нөөц ашигласны төлбөр гэхэд оюу толгой 5% Монголын засгийн газарт өгдөг. ГОК 16% өгдөг. Засах зүйл маш их байна. Тэр оюу толгой дээр төлөөлөл өдөрт зөвлөлийн гишүүн гээд 3 монгол хүн байгаа. Нүдний булаа болоод тэнд өөр амралтанд байгаа юм шиг эсвэл нэг улс төрийн гавья шагналд автсан юм шиг царайлахын зогсоох гэж байгаа гэж би ойлгож их баярлж байна. Үнэхээр тэднээс одоо риотын тоглолт салай авдаг. Ядаж тэрийгэ болох хэрэгтэй. Хэн мөнгөг нь тэр хөгжмөө захиалдаг гэдг шиг тэр 9 хүний 3 нь монгол а нөгөө 6 хүнийх нь нэг нь бас монгол хөрхий бас хөгжмөө буруу газраас захиалдаг. Тэгээ энэ хүмүүс ядаж Монголын ард түмний төлөө тэнд амралтын газар байгаа гэдгээр нэг хариуцлагатай мэдгэл хийж хариуцлагатай тэмцэх байх гэж найдаж байна. Саяхны цаг дахлаас хойш Монгол банкны тушаасан алт 3 дахин өссөн гэхдээ оюу толгойн гаргадаг алтанд хүрээгүй шүү дээ. Манай нөгөө 30 тэрбум доллар гээд алдарт өрний чинь тал нь 15 тэрбум доллар нь оюу толгой. Энийг хамгаалдаг, өмгөөлдөг лобби групп энэ яамдуудад байдгаа. Сангийн яам, хуульчин яамд байдаг. Зовлон байгаа. Уул ухаан баялаг экспорт 25% унчаад байхад оюу толгойх бол зөв зүгээр явсан. Бас дахиад оюу толгой. Оюу толгой бас ерөөсөө их цэрвэх юм аа. Өнгөрсөн хугацаанд одоо 19 оны хүртэлх хугацаанд бол 71 тонн алт гарсан байгаа оюу толгой бас. Цэст нь одоо ингээд шилжүүлээд цэсийн ингээд шилжүүлээд нийлвээ бодох юм бол 250 тонн алттай тэнцэх баялаг оюу толгой бас гарсан. Одоо далд уурхаа орхолоор бүр 4 дахин орлого нэмэгдэнэ. Бид нэг юм төсвийн цорхоо яриад төсвийн тодтол яриа суулжаад хэдэнс инээд нь хурж байгаа. Оюу толгойн гэрээг сайжруулах үүрэг бүхий улсын хурлын тогтоол батлсан. Аюур сайхан гишүүн байна, Батардны гишүүн байна, Даваа сүрэн, Болорчлон, Төрвш тав гэд эрхцүү орчин бүрдсэн. Уул уурхаан яам, сангийн яам энэ дээр оюу толгойтой төрөө нэг үг ярьсан шүү дээ. Давагдчихгүй хэвчэн зүйл. Давагдчихгүй одоо ковид гэдэг давагдчихгүй байдал үүслээ. Эдийн засгийн нөхцөл байдал үүслээ. Яг энэ асуудал бол тэдэнтэй ярих зүйл. Ярих шалтгаан. Энэ талдаа тэдэнтэй ярьсан уу? Оюу толгой манайх нөгөө Монгол орон 30 тэрбум долларын өртөө гэдэг байгаа. Тал нь оюу толгойн тэрбум 15 тэрбум доллар өөр шүү дээ. Нөгөө засгийн газрын ажлын хэсэг Эрдэнэс оюу толгой туужийн 3 гишүүн энэ дээр ер нь хариуцлага байна уу? Монгол оронд маш их орлого олж байгаа. Оюу толгойн гэрээг сайжруулах тухай ярьж байгаа. Бидний хэдэн хүний шоронд оруулах тухай яриаггүй шүү дээ. Оюу толгойн гэрээг төсөвтэй нэмэр болгох гэж л олон жил ярьж байгаа. За, оюу толгойн хувьд та Эрдэнэтэд арай хүрхгүй л гэж байна. За, яг энэ хоёрыг одоо өрсөлдүүлж ярих юм бол одоо бас учир дутагдaltaй. За, оюу толгойн яг жинхэнэ далд турхаа өөрөөр хэлбэл яг нийт баялагийнхаа яг 80% нь олборлож эхлэх гүний уурхайн ажил эх өнөө 6 сараас эхэллээ. Ирх өнөө 6 сараас эхэлнэ. За ингээд хамгийн өндөр өгөөжтэй жилүүд нь 28 оноос эхлэх юм байна. 28, 29, 30 он гэдэг. За эрэгчлээс ямар ч байсан гүний уурхайн одоо олборлолт одоо бага хэмжээгээр эхлэж эхлэн за энэний одоо зөрүү нэг 100 гаруй 160 70 тэрбум төгрөгийн нэмэлт орлого бол эрэгчл орж ирнэ. Яг тэр далд уурхайн эхний жилүүдэд. За ингээд олвол цаашдаа 2-оос 3 дахин хүртэл нэмэгдэх ийм өргөл үедээ очих ийм одоо эргэлтгүй буцалтгүй ийм шатанд орсон гэсэн үг.
За энэ бол одоо яг Эрдэнэ ерхий сайдын засгийн газрын үед оюутлууд төр хийгдсэн одоо маш том одоо урагшаага хөгжлөн одоо маш тодорхой болсон ийм сайн зүйл сайн алхам болсон гэдэг юм. За яг Монгол банкнд тушаасан энэ оюут толгоон орлого хэдий Эрдэнэ төлбөрийнх нь хэдийн бэ гэдэг ийм асуулт байсан. Тэгээ Монгол банкнд одоо яг орж ирээд орж ирсэн гадаад валютын гүйлгээ нь болохоор 2021 оны байдлаар оюут толгоогоос 1 тэрбум 728 сая доллар орж ирсэн. Эрдэнэ төлбөрөөс 1 тэрбум 122 сая доллар орж ирсэн. 22 оны 8 дугаар сарын байдлаар оюут толгоогоос 1 тэрбум 24 сая доллар Эрдэнэ төлбөр дээр 773 сая доллар орж ирж байна. Рио Тинто гэж одоо 600 тэрбум долларын баялаг манахаас авчгаад 23 тэрбум долларын өрөнд оруулчгаад энэ зүйлийн талаар 20 жил шүглүүлээлээ. Зөрүүлээд Рио Тинто жилд 18 тэрбум төгрөгийг зарцуулж одоо PR-ийн зардал гэж нэрлэж байгаа юм л да. Нөө жинхэнэ үнийн шүглэл үлээгчийг дормжлуулдаг, гутаадаг ийм шүглэл үлээх ажлыг нийгэм даяар явуулдаг. Энийг яаж сэргийлж байгаа вэ? Хамгийн одоо өндөр үнийн дүнтэй контрактын хийдэг хамгийн алдартай манай нийтлэлч энэ Ганбаатар ичдэггүй, цуцдаггүй гэж хэлжээсэн. Хүнийг одоо ичээх, цуцаах амьдралгүй утгал нь шүглэл үлээдэг теднээс. Хамгийн их мөнгөтэй, эрх мэдэлтэй, албан тушаалд ойрхон улсууд захиалагч шүглийг үлээдэг.